За ер нь бол би шилээ тайлаа. Тэр зангиа гаргаж ирцүү. Тэг эн чи нөгөө алтан. Улам одоо тэний зангиг байгаа ч гэсэн занг. Товчоор ингээд туслаад энэ чи бүр айгүй алтан тийм том том асуудлууд орж ирээд байна шүү дээ. Аа. Би гэр ороолоор явах байтхаа яг гэр ороолын иргэдэд төлхөө үйлчилж ирсэн энэ бичил зөвлөгөө Монголд анхлаа эхлүүлээд ажилласан. Банк санхүүгийн компани байгуулж байсан. Тэрнээс өмнө хадгаламж зөвлөлийн оршоо байгуулж байсан. Бүх аймагуудаар тойрч иргэдтэй уулзаж энэ зөвлөлийн ач холбогдлыг яаж илүү ухаалгаар зарцуулж яаж баялаг бий болгох вэ гэдэг талаар бол ярьж хөөрч зөвлөж хүмүүстэй гар барьж уулзалт зохион байгуулж байна. Энэ гэр ороолт хамгийн их салбартаа энэ гэр ороолт байгаа иргэдэд төрөн хүрч чадаагүй үлчлээгүй байгаа цагт нь хувийн хвшлийн зүгээс очиж үйлчилсэн анхны байгууллагыг би энэ тул бахархалтайгаар хэлж чадна. Үсгэн байгуулж байсан. Өнөөдөр гэр ороолт энэ гэрийн дулааныг алддаггүй бүтээлгийг одоо гэрийн дулаалгын тийм материалыг үйлдвэрлэгчдэн зээлэн өгөх эргээд тэрнийг нь гэр ороолын иргэдтэй санал болгох гэрийн зуухыг өнөөдөр бол зуух гэж ярьж байна шүү дээ. Тэгээ бид нэр 5 жилийн өмнөөс нь бүтэн шатлалтай зуухуудыг Монголд үйлдвэрлэсэн зуухуудыг иргэдэд санал болгож лизингээр гаргаад нэг цүнсний байгууллагатай хамтраад ажиллаад ирсэн. Ядуурлыг бууруулах ажиллаар маш их олон жил ажилласан. Өнөөдөр хувийн нэг байгууллага ядуурлыг бууруулна гэдээ явдаггүй гэдгийг ойлгоод би энд сууж байгаа. Бодлого гарч байж төрн өөрөө алсын хараа бодлого зөв тодорхойлж ирж тэр бодлогоо зөв хэрэгжүүлж хурдан шуурхаа хэрэгжүүлж хүмүүст хариуцлага тооцч байж улс ардаараа бид нар ядуурлаас гарах боломжтой байт юм байна. Тийм төрөний өдөгч маань зүгээр яхав. Зөвхөн зээл өгөөд бол асуудал болохгүй юм байна. Өнөөдөр бид нар өнөөдрийн энэ ядуурлыг гаргах гад мөнгө тараадаг бол буруу байна. Бид нар сургууль соёлын байгууллагыг барьж байж, эрүүл мэндийн байгууллагыг барьж байж, хүний ухамсарыг бий болгож байж, хүний дотоод ертөнцийг баяжуулж байж, хүнийг сэтгэлээр нь баян болгож байж тэр хүн ямар нэгэн өвчин зовлонд нэрмэгдэхгүй тийм боломжтой болж байж зах зээл дээрх мэдээлэл нь чөлөөтэй, нээлттэй тэр хүн авах боломжтой болдог. Тийм нөхцөл дэд үтсэн хөгцсөн нөхцөл, ажлын байрыг бий болгосон нөхцөл, татварын орчин тодорхой байсан нөхцөл эдийн засаг хөгжиж, улс ард нь баян чинээлэг амьдрах боломжтой болох юм байна гэдэгт гүн итгэл олж авсан учраас өнөөдөр хийж байгаа ажлаа хийгээ сууж байна. Тэгэхээр багш нарын цалингийн хувьд бол өнөөдөр эсэргүүцэж байгаа хүмүүс байгаа эдийн засаг. Бид тэднэр хариу хэлдэг. Бизнесийнхэнтэй уулзаад мөн хариулт хэлдэг. Өнөөдөр бидний маргааш ирээдүй болсон хүүхдүүдийн маань хүмүүжүүлж боловсруулж өгж байгаа багш нар маань тийм доогор орлоготой байгаад байж таарахгүй. Төрийн албаа хаагч гэдэг өнөөдөр хамгийн бага орлоготой хүн энэ улс орныг хөгжлийн дараагийн үе шатанд аваачна гэдээ сууж яаж болохгүй. Өнөөдөр бизнесийнхэн $1,000, $30,000, бүр сонгондор тавьсан $50,000-ын цалин санал болгоод энэ төрд ажиллаж байгаа, энэ багшилж байгаа, энэ эмч болоод ажиллаж байгаа хүмүүсийг бүгдийн татаа сороод аваад явчих. Энэ төр нь өөрөө Монголд яавч сул байж болохгүй. Бид нар авьяастай чадварлаг илүү хүчрэхэг төрийг бий болгож байж Монгол улс энэ хоёр агуу том хөршийнхөө дэргэд оршин тогтнох хөгжин дэвжих боломж бүрдэх юм. Тэр нь яг нь ер нь бол сая энэ хугацаан дээр ирж байгаа гол асуулт маань тий. Одоо энэ баахан згсаал 2 дугаар сарын 1-нд тий. 5 дугаар сарын 1-нд эхэнд нь 80,000 төгрөг нийт 163,000 төрийн албаа хэвчлээ. 5 дугаар сарын 1-нд болохоор 23% цалин нэмэгдүүлэх шийдвэр гарсан байна. Энийг инфляц болгохгүй, үнийг хөрөвдүүлэхгүй байх талын ажлыг зохицуултуудыг бид Монгол банктайгаа хөгжлийн хөгжил шинтглэхийн хороотойгоо сангийн яам их хурлтайгаа засгийн газар дээр ярьж зүгээр гол нөгөө нэг эхлээд нэг хугацаа зарлчаад тэрэнд нь багш нар эсэргүүцээд бөө юм болоод ажлаа хаяад ардын хүүхдүүд зургтаар хичээлээ үзээд ингээ босныхан дараа нь хугацааг нь ашиглаад анханасаа яам дээр төсөл боловсруулж байхдаа энэ бүх хугацаа энэ төсөвтэй суулгахдаа энийг зохицуулч болоогүй юм уу гэж асууж байна л тайм шиг. Тэрэн дээр бол төр хувийн хвшлийн түншлэлийн нэг хэлбэр болох энэ нийгмийн зөвшөлтслийн 3 талт хэлэлцээрийг явуулж гэрээ зураад улсын их хурлын төсөв батлагдах явцад
тодорхой хугацаанд одоо эдийн засга болдог төсөв сан мөнгөө бодоод шийдвэрүүд бол гарсан. За үүнийг бол одоо ер нь иргэдээ сонсдог, нийгмээ сонсдог засгийн газар, улсын их хурлд бол ер нь энэ шийдвэрээ цөмөрөө эргэж нэг харуул яасан юм бэ? Урд нь энэ гэрээ ойлголцол бий болсон байсан байна. Зөвшөлтсөл бий болсон байсан байна. Тэр талаасаа асуудлаа шийдэе гэдэг өнөөдөр ажил хайлцсан байсан байна гэж харсан. Улсын их хурл баталсан хуулиа эргэж харах тийм ажлууд бол одоо хийгдэх ёстой болоод байна. Одоо ингээд нэг гаргасан шийдвэрээ эргэж хараал гэх мэт зарим гүшүүд бас ярьдаг шүү дээ. Одоо та бас хэллээ. Ийм хуурамт талт хилцээр байсан байна гэдгийг эргэж хараад гэлдэж юм л та. Тэгэхээр одоо эргэж хараад амдриад ах юм уу? Анханасаа нөгөө чигээрээ зүг алхаад явах юм уу? Эсвэл нэг буруу шигчлөө би буруу газар руу орчлоо гэж замаас өлөөл ингээд алхаад байх юм уу? Алдаа гаргахгүй байх гэдэг бол ажил хийхгүй байгаагийн шинж. За. А алдаа гаргачаа түүнийг хүлэн зөвшөөрнө гэдэг бол өнөөдөр энэ нийгэмд илүү зохилтой тийм бүтээлч шинж чанар болов. Төр дандаа 100% зөв шийдвэр гаргаад байна гэж баахгүй. Хүмүүс л ажиллаж байгаа. Өнөөдөр маш их олон хуулийн дээр бид нар эргэж эргэлзэж, эргэж тойрж ярьж, зөв шийдвэр гарч чуу, буруу байж чуу тэр хүмүүсээс өмнө нь асууж, тодруулж лавлж, яг энэ хуулийн дор амьдрах, ажиллах хүмүүсөө оролцуулах талын шинжилгээүүдийг хийж, ер нь засгийн газар нь улсын их хурл нь эргэдтэй, ээлтэй. Ээлтэй гэдэг маань зүгээр одоо очиод мөнгө тараагаад байхыг хэлэхгүй шүү. Тэр хүмүүсийн өөрсдийнх нь оролцоог хангах шийдвэр гарах явц. Тийм механизмуудыг эрэлхийлж байна. Ерөнхийлөгчийн дэргэд иргэний танхим гээд байж байна. Өнөөдөр сангийн сайдын зөвлөл энд ажиллаж байна. Монголын эдийн засгийн чуулганаар бид иргэдийнхээ мэрэгжлийн хүмүүсийн дуу хоолойг сонсох боломж бүрддэг. Маш олон хэлбэрүүд бол өнөөдөр байж байна. Бид шийдвэр гаргахын том хариуцлагатай ажил хүмүүсээ оролцуулах төр ажил. Тэгэхээр за баахан ажил ярьчлаа гэхэл та тийч ядарч байна уу тий. За ядраас нь дуучлаарай. Тэгэхээр сангийн дэд сайд маань нэг сарын цалин хэд өгд юм бэ? 800 сая төгрөг гар дээр. Гар дээр 800 сая төгрөг. Дэлгүүрт талах хэдэн төгрөгийн үнэтэй бол? Дэлгүүрт талах 300 төгрөг байх болов. Яагаад талах аваагүй? Гурван хамаг сүйд давах бол. Талах 300 үдэг цаг өнгөрч ямар талаар ирсэн? Хойлоо гараад талх идэдэг зүгээр ингээд идэдэг. Тэгээ нөгөө 300 төгрөгөөр одоо бүр гамбургерээ талх дээр зүлшгий авч худалдаж авч амжихаа байцсан цаг ирсэн байна л да сайда хойлоос гараад дэлгүүр орж болно. Тэгэхээр хойлогч нь ярилцах цаг үс энэ ерөнхийдөө өндөрлөгтэй шиг хандсан. Би нэг нөгөө ихэд болоод яг хаа дэлгүүр бол орж хаал хүнс суудлаа. Тэгтээ бас мэдчихэх зүйтэй байх л та тий. Ер нь манай монголчууд засхаас өөр аргагүй. Тэгэхээр инфляци өнөөдөр нэг 10% гараа явчлаа. Инфляц гээл 10% гээл ингээл тооцоо бодоо явчихаа. Нэг нь гол нэг иргэний манай Монгол иргэдийн маань халаас нь хэдэн төгрөг байна. Тэр халаас нь байгаа мөнгөөр улсын орлого төд байгаа. Мөнгөний төсөлд авч ийнэ гэдэг юм. Мөнгөч орлого төд байгаа гэдгээр л мэдхэд болоо. Би заавал дэлгүүр орж чихэр талах махны үнийг наривчлан мэдэх тийм мэрэгчлийн одоо ажлын гэж байгаа хүн биш. За. За. Тэр хойлонгийн өндөр за энэ институттэй юм холбогдчихъя та. Байна уу? За баярлалаа дэд сайдаа. Ер нь яг үзэгчд маань таны яг хувийн талаас бас сонирхолтой асуултууд яг асууж ашиг байна л та. Нэгдүгээрт юу байна гэхээр сангийн дэд сайд болох хэмжээний ямар боловсрал эзэмсэн бэ? Та яг ямар чиглэлийн мэрэгчлэлтэй хүн бэ гэдгийг тодруулж байна. Хоёрдугаарт нь сангийн дэд сайд болох хүсэлтийг хэн нэгэн хүн танд тавьсан уу? Эсвэл та өөрөө би сангийн дэд сайд болъё гэж хүссэн үү? Эсвэл гинт нэрэгтэн томилчих уу гэдэг ийм асуултыг асууж байна. За хоёрдугаарт Улаанбаатар хот өнөөдөр утааны асуудал бол нийн тэргуунд шийдвэрлэх шаардлагатай асуудал болж хувирсан. Монгол улс яг төсөөсөө хэдэн төгрөгийг утааны эсрэг зарцуулсан бэ гэдгийг үзэх сонирхож байна. За сангийн дэд сайдын ажил тэнцэхгүй үгүй юу гэд. Би яг хоо тэрийг бол одоо намайг томилсон хүмүүс шийдсэн баг. Би Унгарын эдийн засгийн сургуулийг 97 онд төгссөн. Тэрнээс өмнө хөрөнгийн биржид хувийн ганцхан 8 хийж байжгаад тэр сургуулийнхаа төлбөр мөнгийг манай эцэг их олж өгч миний сургуулийг бол дүүргэж чадсан. Бакалаврын зэрэгтэй. Орос, англи хэлтэй.
унгар хэлтэй. Аа. Маш их олон хэмжээний Гарвард их сургуулийн жишээлбэл одоо ажиллаа хийж байгаа хүмүүс зориулсан сургуульд. Одоо Хойд Каролайнад байдаг бүтээлч Манлайлын төвийн сургуульд гих метр ингээд олон арын сургуультуудаар явсан. Би зүгээр нэг зүйл дэтгдэг тэрний юу гэхээр амьдрал өөрөө хүмүүнийг одоо боловсруулдаг хийж байгаа ажил нь өөрөө хүнийг туршлагажуулж ажил хийх тэр данцыг бий болгодог гэж боддог. За сангийн дэд сайдаар томилогдох саналыг төрөө оны 10 дугаар сард ерөнхий сайдаас авсан. Ерөнхий сайдаас. Би нэг сар ботсон. Тэгээд энэ ажлыг хийж өөрийнхөө зарим нэг одоо хувийн амьдралдах төлөвлөгөөг татаж зарим нэг хүмүүсийн одоо бодож санаж ирснээ өөрчилж тэгж байж энэ ажлыг хийхээр шийдвэр гаргасан. За хоёул ингэ чинь нэвтрүүлэг ер нь өндөрлөгтэй шиг хандаад байна. Тэгэд маш их ярих асуудал байлаа. Тэгэд их өргөнч асуудлаар хоёул ярилцлаа тийм ээ. Тэр эцэст нь бол айгүй цөөхөн асуудлаар ярилцлаа шээ. Тийм цаг маань багдсан байж магадгүй. Та ч бас их тайв ярих юм. Тэгэд энэ Монголын оюутны холбооны ерөнхийлөгч эдгээр чинь бас нэг зүйл байна л да. Нэг ийм мэдээл байна. Оюутны бүрээс нэг оюутны бүрээс сар бүр 1000 төгрөг хүр байгаад энэ нэг даатгалд хамруулах гэдэг юм энэ оюутнаар. Өнөө үний юм. Даатгалд хамрагдсан байна. Хамрагдчихсан байгаа тийм. 120 мянган 96 мянган оюут хамрагдсан. За 96 мянган оюутныг за нэг сарын 1000 төгрөг бодохоор энэ ер нь бизнес сарын биш үстэй гэхэл ингээд сарын биш юм уу тийм. Нэг жил. Оо нэг жилийн 1000 төгрөг тийм. Тийм энэ одоо ямар учиртай юм бэ? Оюутны холбоо бол одоо хамтын удирдлагатай тийм байгууллага. Өдөр тутмын ажлыг манай дэд ерөнхийлөгч Батбаяр гээд залуу авал явдаг. Би болохоор ихэнхдээ энд одоо ерөнхийлөгчийн хувьд бол өдөр тутмын ажилд орох нь бол баг. А гэхдээ бол хамтын шийдвэрээр ерөнхий нарийн бичгийн дарга дэд ерөнхийлөгч нар бол ажлыг авч явах хэрэгтэй. Би н а энэ санал бол ажлын төлөвлөгөөнд ороод ажлыг бол зохион байгуулсан. Ажлыг зохион байгуулахтай одоо даатгалын компаниудад жилийн 10000 төгрөгөөр манай оюутнуудыг даатгаж өгөөч. Гадуур дотор явж байгаа хүн амьтны цодуулах, өвчин зовлонд нэрвдэх, тэгээд дараа нь тэр эмнэлгийнх зардалт. Маш их оюутны нэрвдэж юм хичээл, ном, сурлагын завсардах тийм тохиолдлууд байна. Монголын нийтлэг одоо оюутны нийтлэг эрх шиг хамгаалах байгууллагын хувьд бол энэ санаачлагыг эдэмтсэн. За процессд бол оролцдоггүй. Тийм сангийн амдарч тендерийн ажилд оролцдоггүй, оюутны холбоонд ч оролцдоггүй. Одоо тэрэн дээр бол Тэнгэр даатгал гэдэг компаниар бол энэ явсан. Намайг одоо эргээ буруутгах гэвэл би одоо тэрэг даатгалын компаниг тухайн үед бизнес хийж байхдаа тодорхой хувийг нь худалдаж одоо тэр одоо Тэнгэр санхүүгийн нэгдэл тодорхой хувьд нь хөрөнгө оруулагч болсноор буруутгаад байгаа шүү. Аа гэхдээ би бол одоо тэрнээс өмнө нь би одоо Хас банкнд ажиллаж байсан, энийг үүсгэн байгуулсан, нэрийг нь өгсөн гэдгээр бахархах нь уу гэхээс бол гимтэрэг хийцэн гэж болоод үзэдэггүй. Аа, оюутнуудад энэ даатгалын үйлчилгээ хэрэгтэй юу? Тэр сонгох процесс нэлээдтэй явсан уу? Бүх даатгалын компаниудад санал тавьсан уу гэдэг асуудал бол манай одоо тэр тендерийг зохион байгуулсан залуучуулаас шууд асуух хэрэгтэй. Аа, нөгөө талдаа оюутны холбоо бол өөрөө мөнгө санхүүгийн хувьд бол эсэргээр байна. Бизнесийн байгууллагуудтай хамтарч ажиллаж тодорхой арга хэмжээ, чуулган, тэр тангаргийн ёслол сургалт одоо энэ шинэ жил гэхэл маш л их хэмжээний мөнгө орно шүү дээ. Тэрнийг бол бизнесийн байгууллагуудаас татаж авдаг. Тэрэн дээр нь харин харамгүйгээр миний хуучин ажиллаж байсан байгууллагууд бол оюутны холбоог дэмжих тал дээр зарим нэгэн одоо хөнгөлтүүдийг үзүүлэх, оюутны зээлийг олгох тэр асуудлыг хүүхүү зээл олгох юм дээр бол маш их хэмжээний зардал гардаг гэдэг. За уучлаарай үгийнхаа нэг төрлийн мацыг өндөрлөж байгаа. Гэхдээ ганц юм тэгнад дүгнэлч юм санагч ана л да. Оюутны холбооны ерөнхийлөгч өвч та нэг ABCDF гэсэн дүгнүүдээс энэ оюутны холбоо болоод Монголын оюутнууд хоёр дээр нэг дүн тавьдаг гэж. Зүгээр л дүнгээ хэлчих. Тэгэл нэвтрүүлэг ойлоо дуусгая. Аль нь хамгийн сайн? ABCDF ABCDF гэдэг F-ийн хамгийн сайн мөн. Хамгийн сайн A. C хавцаа явж байгаа болоо. Оюутны холбоо нь оюутны нь аль аль нь? Өнөөдөр оюутан гэдгээр би бол зүгээр боловсролын өнөөдрийн тогтолцоо. За халаас. За баярлалаа танд. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр үзвэрчтэй манай Гамбир ток шоуын төрөд өндөрлөж байна. Манай өнөөдрийн дугаараа сангийн яамны
төв байрны дээрээс за дэд сайдын гүрэн дотор шууд амжилттай та бүхэндээ хүрэлээ.